Сэтгэл чинь хүндхэн нүдэнд нулимс бүрхэж, сэтгэлээ бүү зовоо, энэ бүхэн түр зуурынх байх болно. Салхи шуургыг даван туулсан ганган мод шиг сэтгэлийн тэнхээтэй байж. Бэрхшээл гэдэг амьдралд байдаг л зүйл гэж бодоорой. Бүтчих бүртээ дахин босох хүчтэй байгаарай. Бороо орж үсийг чөлөөлөх адил, бүдгэрхэн өдрүүд нэг л өдөр асран адна. Харанхуй шөнийг үргэж үр цайдагтай адил, хаврын улирал өвлийг эсээд цэцэг дэлгэрдэгтэй адил, та гүмөчүүд ард хоцорч гэрэл гэгэрнэ. Тайвшран байж итгэл найдвар авч үлдээрэй. Сэтгэлийн амгалан дотроос хайж сэмсэмхэн өөрийгөө сонсоорой. Тэнд чиний үнцэн хүч чадал нуугдаж байгаа. Түүний хүчээр бүхнийг даван туулж чадна. Нам нуурын мандал шиг тайвширч, нар туссан огнод сундэрлэнхэн гэрэлтээрэй. Итгэл найдварын оч сэтгэлдээ асааж, ирэх нартай өдрүүдийг инээмсэглэн нухтарай. Алдаа оноосоо суралцаж